Зарим нь бүр 0-доо бэлтэлж байгаа бичлэгээ хүртэл, үгүй ээ, 6 хүртэл тавьсан байдаг гээл. Тийм донтой. Яаж яхад энэ конверт хийх нь хүртэл цаг аваад байгаа. Пөөх 10 өнгөрсөн юм уу? Манай Чивэх юуны маяг чивэх вэ? Нийслэлийн юуны газараа? Аа, юу юу. Хаана энэ тэгэж зар? Үгүй хаана тэгэж бичсэн байна? Аа, юу гоё юм. Манай 10 жилийн сургуулийн нэг юмар тэгээд 54 болсон. Утсан байна уу? Утсан байна уу? Хэд гэж юм? Үзье. 32 8. Судалгаа шивэгч. Төрийн байгууллага гоё те. Аймар гоё. Юу гэж аа судалгаа шивэгч өө. Тэгвэл оо мэдээ шивэгч. Тэр ямар эвгүй юм бэ те. Одоо юу ч хийж Юм сэтгүүлч хийгээд байгаа юм уу, юу хийгээд байгаа?